Хэрвээ таны нүүр унжаад сэтгэл хангалуун бус байгаа бол та энэхүү үр дүнтэй дасгалыг туршаарай. Хоёр уруулаа дотогшоо хумиад хацрын хэсгийг бага зэрэг ярвааж байгаа юм шиг чангалж өгнө. За, ингэж чангалахдаа хацрын хэсгийг мэдэрнэ. Гараа нүднийхээ эргэн тойронд байршуулаад гарын доороос түлхэж байгаа мэдрэмжийг авахыг хичээгээрэй. Ялангуяа хацрын товгор хэсгийг мэдэрнэ. Нүд үрчийхгүй бол гараа амны хоёр талд тавиад мөн хацраа шахаарай. Булчингаа сайн мэдрээд 20 удаа хийгээд 10 секунд барьж өгөөрэй. Хацрынхаа булчинг л мэдрэх гэж хичээе. Бусад хэсэг чангарахгүй, ам чангарахгүй, уруулаа хэт чангалахгүй. Хацрынхаа хэсгийг мэдрээд чилсэн болвол маш сайн зөв хийсэн байна гэсэн үг шүү. Нийтдээ өдөрт та 3 удаа давтахад булчингаа сайн ажиллуулж сурна. Суллаад түргээрэй. Амны өнцөг дээшилсэн байгааг хараарай.